Лам хуйгийн гэр бүлээс хайртай эгчээ Оюун ламдаа орчлон төрсөн баяр өдөр онцгой сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл илгээсэн нэгэн зориулан эгч нь уламжлал хайр залгаж байна. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Оюун лам мөн үү? Мөн байна. За, сайхан зусч байна уу та? Аа, сайхан. За, өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд мэндэлсэн холсгүй эрхэм дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдргөл халуун баярын мэндийг өнөө минь хүргэе. Аа, за баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, мэдэхгүй байна. Хэнээс илгээснийг нь. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан ганган донжтой гоёхон бүсгүй. Хал үзэх амьдралд хат суусан хүчирхэг эгч минь. Хайр түгээж хариу нэхээгүй өглөгч эгч минь. Тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэл тань агуу. Тулсан үед хэнийг ч хайрлан нөмөр төшиг болох сайхан эгчдэн сар нарны ертөнцөд сайхан заяа хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай эгчийг уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Хайртай шүү эгчээ, төрсөн өдрийн баярын мэнд гэж таны үргэлжлэл дүү Ганхуйг болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Аа, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм дүүдээ дүүгийнхээ амьдрал гэр бүлд зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Байна уу? Байна байна. За, дүүдээ болон дүүгийнхээ гэр бүлд зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. Дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. За, одоо. За. Байна. Аа, за. Дүүгийн гэр бүл болон аз жаргал хүсье. Аз үнэртэй шүү. Баярлалаа. За, тэгээ нэгэн сайхан дуун цацлыг эгчтэй хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Аа, за. Сэтгэлийн сүү шиг цагаахан уяхан эгч минь, санаа алдахад аргадаа тавхан мэдрэмжтэй эгч минь, бусдыг хайрлаж баярлуулахын гайхамшиг эгч минь, буян хурсан заяанда дандаа жаргаж явахын ерөөлийг дандан өргөж төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайлан бүү хамгал амьдралын дэлгэр наран эгчдэн хязгааргүй ихээр хайртай шүү эгчээ. Гаднаа зэмлэсэн ч дотогшоо өмөлздөг. Газрын хаанаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг бидний төлөө түлхэж чадах тэр л хүн бол бидний л хайртай эгч юм. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдоо дуугаан хураадаг. Хэн хүний минь хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буулдахын уучлал гуйдаг. Бурханаас бидэнд заяасан эрхмийн дэд охин Тэнгэр минь, хажууд минь сэтгэлд минь хаа ч хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлд ухаан заяа эгчдээ хайртай шүү. Эгчдээ эгчийнхээ амьдрал гэр бүл хайртай бүхэнд хандсан гэр орчлонгийн хамаг л дэлгэр тэгш сайн сайхан бүхнийг өрөөе. Хайртай шүү, дүү нар нь эгчдээ. За, тэгээд танд болон таны амьдрал гэр бүлд энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье, дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн эгчдээ зориулсан дүүд нь дүүгийнх нь гэр бүл амьдралд дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөөн хүсье.